Оройн төр үүгчтэй ТV7 телегээс сэрхлэн явуулж байгаа зүрх вакцины нэвтрүүлгийн ээлжийн зочин хурж инэрэд байна. Тэхэр энэ удаагийн зочин бай Монгол Улсын тодмонлог аяч Дуламсран гэдэг эрхэм хүн ирсэн байна танд оройн төр. За баярлалаа. Телевиз з байгаа нэгт арт түмдээ өнөөдрийн мэдээг хөрвж амар амгалыг нь айлтгая да. Цайхын цосоо сайхан намрч живэн ө та. Цайхаа. Энд зогөлхөд Монгол орн даяар хорворогоо гайгу цослон намрж аятайхан багшгүй байдаа хэдэн малчтай мэн бас орожоо тэнгэрлэг байна. Цолсон сайхан боллоо. Гэхдээ нэг данслохоотал зам болж өнгөрлөө шүү дээ. Таа нахт тайвд бол. Дэлхийн өндөрлөлтний түүхэнд данслохоотой жижиг он жигэд өнгөрч байгаа. Монголчуудын хүн төрөлхтний түүхэнд орсон бие төс аюуны өвс соёл гэж. Дэлхийд одоо ЮНЕСКОд бүртгэлтсэн нэг сайхан өвс соёл байна. Ардын засаглас өмнө явж ил байсан Монгол наадам болж ил байсан олон ан шиг юм. Тэгээд одоо 21 оноос хойш ардын баяр наадам, үндэсний баяр наадам гээд estoy авчод Монголын одоо төрийн их баяр наадам гэж хэвчээд орон даярын тэмдэглэлдэг би төрөөлсө дэлгэд одоо данстай наадам майн төр удаат хугацаагаар хугацаа хойшилсан. Наадам болно болохгүй гэж нөгөө уяачд тамаас нэг их хэн наадна гэх нөгөө их хэн наахгүй гэх нэг ийм хэрүүл урал болоод явдаг шүү дээ. Тэгэхээр яг хо зөриуд би нөгөө таа нөхд гэж явахгүй байна. За тэгэхээр Өнөөдөр түрүүнд одоо нэг наадмын тухай яриахаар би нөгөө Монгол орон дээр нэг боцлоо гэд. Монгол наадам болсон го. Монгол наадам ох чах үе зүгээр ингийн болоод байдаг үед бол Монгол наадмын тухай энэ том вакцины юм шүү гэдэг талаар маш зөөхөн дуугарч ирсэн. Аа. А тэгтэл нэ наадм болсон го гэхээр болгохын төлөлд ч юм уу болох ёстой уу тахын залуу үедээ ойлгуулахын тулд ч юм уу. Аа. Энэ Монгол наадамч Монголын ард хүнийг монгол хүн гэж өөригөө таних том тархлаа. Вакцин юм шүү гэдэг mm -hmm. нэвтрүүлэг хийлээ. Манай түүхэн том том уусож ярьлаа. Уран бүтээрч ярьлаа. За mm ингээд -hmm. so, нэг хэсэг нь yes, наадам хийх глөөв наадам гэ. Нөгөөх нь ясс наадам шүү. Ингээд mm -hmm. нэг ахан уусож агс цугдрала штэ тийм ээ. Mm -hmm. Айл цуглаанд нь оролцсонгөө миний хувьд. Айл айлын адны ærtэнцөөс ууяч хүний хувьд бүх хүний хувьд Би өнөөдөр одоо Баянзүрт дүүргийн борцхай алтан багийн харваач гэж яваа. Нэг харваач хүний хөд энийг хард суул айзлаа. А бас тодорхой үзлээд л илэрхийлээ. Монголын морины спорт уёштын холбоо гэж 25 жилийн үеийн холбоо байгаа. Энэ Отринбор герт одоо хөдөө байгологцэн энэ монгол атууга монгол өвөсөйл ааж яваа гэсэн хэсэг бүлэг тохооны сэхэтнүүд удам намдсан сайн уяачд байгаас. Энэ холбоогийн маань 2 жилийн өмн Эхси хийгээд энэ залуучууд дээрмдээ тавчсан. Булаагад тавцсан. Хурал гэдэг юм хийгээд хурал дээрснэ дандаа эсрэг санал гаргаж яаад олонхын гаргахгүй л ингээд авцсад. Тэнгэрийн дараа яа харахгүй хөтөний малчин артүм эгэлжирийн уяачд энэ өвс өйлэн тэгч нарыг хамгаалах байгуулах хэрэгтэй болсон. Ингээд энэ уяачд өөрөө санд нэгдээд отов мянган уяач Улаанбаатар хотод өөрөөхөн хөслөр өөрөөхөн зарлаар цуглаад үндэсний морин уяачдын холбоо гэж байгуулагдсан тэнд одоо нэг дэ төрүгний үр дүүс хэж байгаа учраас уяачдын үйлс бодлыг илэрхийлэхээр анх одоо наадам зөвхөн Улаанбаатар хотод наадам хийнэ гэдэг засгийн газрын тогтоох гармгууд уяачтагаа ярьж байгаа. Эний тухай одоо хөвлэн багвар гэж мэдээлэл хийсэн. Энэ дээр би өөрөөхөө үйлс бодлыг илэрхийлээсэ. Энэ миний үйлс бодлол бол нийт эгэлжирийн малч шин уяачдын хөдөөний арт түний одоо илэрхийлсэн юм а. Би гэж хэлэх одоо их хэрэгтэй гэж боддог. Эн яасан гэхээр Монгол наадам бүх чүүдэд зориулчих Монгол наадам хийдгүй юм. Уяач зориулчих наадам хийдгүй мэйл. Харваач зориулт наадам хийдгүй. Монголын нийт ар төмөд наадам юм. Тэгэхээр 11 жилийн өмнө ЮНЕСКОд бүртгүүлэхэд нь очижсэн манай соёлын яамны сайд гэсэн ултсан гоо одоо би уулзаж ярилцсан. Хойд юм харсан. Тэгэхээр 11 онд бүртгэхтэй энэ Монгол дэлхийд бүх байдгүй одоо Японд өөр их үндэсний сомог бүх бухвэнэд бай надаа. Бага эн саба жүлэг төвч орсын гарла тийм э за ингээд солонгос барилтаамаг зөндөө бүх байна дэлхийн уралтан байдаг байдгүй байдаг хойрын зогралтан байна англ мордны ахльтаа төхөлмас зөнд зөвхөн ахльтай гад оролтныг байна а сур хараа байх ноо байна тийм э байтай юмсэн бол а тэгтээ ийж бүртлэр нь манайх шиг тэгээд нөгөө юу нүсгэл бүртгэхдээ яагаад энэ бүртгэж байгаа юм бэ гэхээр энэ ингээд ийж бүртлэр юм болж байгаага Ингээд Монгол улсын 21-р аймгийн осшийн нийслэлтэнд 300 оо 33 сумнд нэрэг наадам эхлэж тэнд нөгөө төрийн алба хаагчид нь наадамд төрийн үүргээ гүйцэтгэж наадам шин төр хийж өгсөд ар түмэндээ зөвлөж тимч учраас нөгөө татасыг мөнгөр мөнгө гарга бид одоо үзтгэв үстэй тий Тэгэхээр баа шанг бүх хүмүүс эндээс гарна Тэгэхээр энэ төрийн наадам үндэсний баяр наадамтай хавьтай хуулийг төр сэргүүлж байгаа нь хурлын гишүүд баталдаг. Гарсан хуйла засгийн газараар байгуулад хэрэгжүүлэх нь ханалт тавьж ажилддаг байха да манах тий. За тэгэхээр энэ ихцүүт энэ нийгмийн төрөд амжилт авчирч байгаа учраас бид хууль бийлүүлэх гэсэн. Тэгэхээр бид над үндснийх баяр наадын тухай хуультай. Үндснийх баяр наад нь 7 сарын 11 12-од Монгол төрийн үндснийх баяр наадмын өдр мөн гэдэг. Заац энүүгээ 6 насны морь уралдаанаа бүх байранд наа ном сум харуунаа гэдэг энийг үгээ цаагаат өгчихс. Тэгээд эндэн дотор тав давс онгод уусийн наач цолоолгоно. Энд морь харигд бол тийм цолоохно. А энд одоо үндслэхээ их бай наадмын төрүүл мэрэгэн цолоохно гэдэгчүр хуушлаад өгсөн. Тэхээр энэ гаргасан энэ хуйлыг хурлал өөрчлөх хэрэгтэй. Цөвэгт. Тэхээр хуйл өөрчлөлгөө захийн газар гинхэн токтоолгоод зөвхөн Улаанбаатар хотод наадмын гинхэ зөвхөн экстейт зорьсон. Тайпнкта бүх зөрүүлсэн. Ирлисмэр ойлголттой олсод зөрүүлсэн наадам их гэдэг. Төр өөр нь ингээд наадам ахаа нэг бол чадхаа үзсэн юм шиг. Орон нутгийн хэсэг одоо бүхэн байрхтан бол үжилдэггүй болсон шүү дээ. За тэгэхээр миний хувьд тэр үг зүг хоол жич гэж байна. Засгийн газар зөвхөн ярьж хараач. Хэрвээ хүн амынхаа хүрэл мэндийг хараад ингээд наадам хийх боломжгүй болж байгаа бол 20 оны ойл 21 он Олимпиад тасарсан өнөөдөр дэлхий тасрааггүй. Монгол наадам тасалдсан уу тасрааггүй. Тасархч ёсгүй. Өвгдөдсөн бий боловсөн өвс ойл бүр тасрахгүй тул хууль баталгаа гаргаад өгсөн. Тэгэхээр 4 4-р жилдээ дэлхийд олон бочилно да. 20 он хүнд өвчтэй өвдлөө. Гарчиг одоо шинэ вирус гац ирлээ. 21 он олимпиа хийгүү. Хийлээ. Олимпиад. Яг энтэй адилхан энэ нэг наадам хийхгүй гэдэг ингээд гарсан. Хойтэн жил бид наадам хийнэ ш. Монгол наадмыг усаж өгөө болоо. Ага. А зөвхөн Улаанбаатар хотод наадам хийнэ гэж байгаа нь өөрө хин зөвөлт наадам хийх гэдэг сон нүцээд байгаа toch. За ингээд наадам хийний хийхгүй гэд заруул, ойхо, байхо, асуул гарга тавьчихар чинь нөгөө бүхчүүд нь уяачт над бит уралдах хэв ч чагсаад байгаа. Уяач зөвөлд уяач мор уяхаа байх уяачи ирэхэл асуулхоос бидэнд нэг ирх үрэг гэд хоёр юм бидэ. Таник заавал барилт гэсэн үрэг хүү үз байрлах нь бол таны л өөрийн хуви хасуул. Би морь ууад уралдах нь миний хуви хасуул. Тэгэхээр бид төрийн гаргаж шийдвэрэх даах ёстой. Тэгтэл энд өнөөдөр төр засаг шийдвэрээ гаргаад наадам хийхгүй гэд ингэхэд хэсэг бүлэг нөхдүүд ирэлгий заадаг шүтгчнэр өв соёлыг тээх биш альбан тушаал алтарц нэр хөөтөлцгчнэр хідэн туслах уяачтай авчир талвад ир чагсаал хийгээд чагсаал хийж байгаа төр залуу Год зогсчих хүнийг ороолгоод хүүхдтэй ирэх яриаг уу бид над хүүхдэд ямар наад ямар хамт бай. Би наадмын тухай ярьж. Хүүхдүүгээр над болох юм уу? Тийм тэгэхээр наадэн бол та том даргалаа гэж хэлсэн шүү дээ манай ард түмний. А ер нь бол би зөриуд ингэж хופцлсан юм. Тэрэн дэшеэд нь өртсөлт төрийнхөө ордонд ийм хופц таа явьжин өнөөдөр. Би үндснийхөө өв соёлыг төлсөн энэ үндэсний хופц цаа өмсөж чадахгүй. Энэгээр би ийг асуухад юм гэхээр төрийн чи эрхлээдээ Натмын хэрлээд, залууч нь ирлээд, одоо залуучуудын тохоо хоёлоо бас ярилцъя. Энэ дахлаа ер нь залуучуудад байна уу? Энэ үндснийхээ хуцсыг зүв зэгцтэй өмсч чадчих дээ. Та бол үндсний хуцсыг их хой өмсдөг хөө. За та хоёул асуул. За би өнөөдөр ингээд аний нэвтрүүлгт ороод орхойд ирлээ. За нүлэн олон жилийн өмнө одоо манай нэг найз цагтгийн дэс сургууль төсөөд хөтөл хэсгэн жигтэй ажиллаад Тэгээд ажлаа эхлэхдээ ингэр зам эмхцэг ингэр замнаас эхлэнэ гээд хөдөөгийн залуучуудыг заамын төгслөөс энэ том өвс өйл байсан байхгүй юу. Бидүүд нэг өвс өйлээр юм хүмүүжүүлэх гэсэн. Өнөөдөр бид нэг зүйлийг яриад байгаа шүү дээ. Олон одоо ингэж сошиал ертөнцөөр хараад бүх юм харахад уу хүмүүжлэл гээд том байна. Зөв хүмүүжлэг олж авахгүйгээд таван дипломтой, дээд сургуулийн дипломтой байгаа энэ нийгмийг хүн авч явууч чадахгүй нэ. Энэ улсыг авч явууч чадахгүй. Хамгийн гол зүг хүмүүжлэл юм. Одоо би яг өөрөөс чи асуухад сочлилаа та. Та намаг нэвтрүүл өрчихэд ягаад ингэж одоо ингирсамн задгаа бүсэн бүслэгийгөө сууж яана. Энэ Монгол дэл өөрөө Монгол хופсу өрөө тэгтэй ч аяктаа зүйл واخхойо. Тэр энийг ингэж болохгүй. Тухайлбал одоо манаа нэг яруу найраг чи шүлэг бид. Дээл бүсэн гоёлтой гэж байгаа. Дээрэ малгаан хямартай гэж. Аавынхаа үгэнд ухаажж амдынхаа үгэнд тааж ине гэж байгаа. Ийм ир хөнийг хайр л гэж байгаа. Ийм ир хүн хаа байдгийг. Дэлхийд зөвхөн Монгол ирхэн. Яруу найрагч мань юу хилээдэжтэй. Монгол гэдэг юм оруулаад байна шүү. Монгол ир хөнийг та хайя хайрл. Монгол ир хөний шиг гоёл нөөрэ дээл бүс юм шүү гэдгийг тэр яруу найр сэтгүүгээр өөр хилж өгдөг. Тэр энийг ойлгож уншихгүйгаар ингээд ингээд ингэр зам задга ингээс сууж гин гэдэг. Энэ өөр одоо та өөрөө залуугийн төлөөлөл болоод ингээс сууж аавал ин цэвэрш хүмжмэр хүмшэл а тэгэхээр та бол одоо ингэж яа л да тий одоо зориудаа нь харуулж байгаа ягаад та ингэж суулж байгаа тергээг одоо ингэ телевиз үзчтэй ярил л та одоо манайхд би түрүүл дурдлаа л да төрийн төвшөднө хүртэлд босы өмсч чадахгүй шүү дээ а энийг бол яг орчин үеийн сэтгэлгээ заг урийн чиг хандлах чиг гэдэг юм уу ийм зүйлээр тайлбарлаад байгаа за одоо та хөр өвс хэлийн тухай яриад байгаа хэрэг л наадмын тухай наадам ярахаар л өвс хэж ажилах болохгүй наадам ярахаар л нөгөө төртөө олохгүй болохгүй гадна шүү дээ Тэгэхээр өнөөдөр ард түмнөөс хандлах авах гэсэн тэр айгүй муухай балиар чанар ард түмнөр өөрөө гэн тэмжүүлэх гэсэн. Одоо залуу ууйг харуулгах гэж штэ. Яагаад гэвэл тэр чин сүгэлд нь одоо бүр нэг 20 муу боёо ота өөрөөгөө баг төшөөл тавцсан байсан баха тэгэж байсан юм лээ гэж. Тэр хүн яг өнөөдөр таншиг хандаж тэр нөгөө ямар хөнгөмжлөх гэж ингэж гаргаж ирж гээсэн. Бас тэр ярддаг уусод би эрднэт оюунга энэ тэр би бас уулзаж ярилцжээсэн. Тэгэхээр энэ өөр буруу хандлага, буруу зөвл. Өнөөдөр биднууд үндсстэн ястэн гэж яриад байна тэ. Үндэсний үндэсний баяр наадм. Үндэсний морин уралдаа, үндэсний бүхин барилдаа, үндэсний сурын харва. Тэг биднууд нэг язгуурын аж хэрэг нэг юм байна да. За өөр хит өндөртсөм. Би ханжил тэ. За ойдчихла 82 оны хон жил төгөн 79 79 оны хон жил төгөн байна тий 79 оны хон жил төгөн тэгэхээр 79 80 одоо зүгээр ингээд биднууд ингээд ярьж байгаа бол сэрийг юмжээч одоо дараа зэрэгтэй ярьжээ яг энэ нөгөө төлөвшлийг асуудал хүмүүжлийг асуудал за хүмүүжил яриад ирэхээр нөгөө ижи ави хайр гэж юмр ижи авгын хайрлахын тухай яригдана нутг усаа хайрлахын тухай нутг усаа бишний шүтгийн тухай яригдаж очиж байгаа тэгэхээр тодорхой тийм хайранд инрэлд зүв орчин хүмүүжээгөө чайгу... гай байхгүй боловсрал магдгүй тэр гişün Кишуң... гадны том боловсралтай Магадгв... байж магдгүй олон хилтэй байж магдгүй <coughs> өнөөдрийн нийгэмж явж байгаа нийгмийн айлсын одоо нийгэм хөгжих Худж... тэр хэдин засаг яридаг хүмүүлэе л дээ тийм ээ хэдин засаг бол нэг л асуудал эдийн засгийн асуудлаар эдийн засга mondog болгож ярих юм уу хүн зүв байж зүв ошин тогтнох юм уу Нөгөө ят над юм зүйл яриад байгаа шөө. Нөсгөн ирээд нөсгөн муцдаг хорвоо. Тэгэж. Үр хөөхтө дам дам айн дэлхэд одоо бид төр өөрөөс ч сар асуугаадэ штэ. Тэгээд одоо 80-ий дэх оны суудал одоо 90-ийн үед бол нөгөө Монголд нийгэм эдэнцэх юм байт хүнд байсан. Ээж ава одоо бүгдээ одоо хөөхтүүдэ багт нөрхөд цах ирээн рүү хожаро явчихсан гадгшаах олон хөөхтө хүн яваад амьдраач те солонгосод бүгдээ хараажил гэж амьдр орноос амьдр чадахгүй шөө. Тэгэхэр ээж аавахан хайранд үлгэж живсэн хүмүүс хэвгдэх хорцсон. Энэ бол өмнө байдал шүү. Тэгээд а өвөгдөөсө хүндлэх хүндлэл маш том алдUART алдуурсан. Чөлөөт цагтээл хүний ирэх эрх чөлөө гэдэг яриад ирэхэд нэг юм ханд алдорчих гисэн. Миний эрх бусдын эрхээр хязгаарлагдана гэдэг энэч арчим Монгол бүтэн алдагдцсан. Энэ ччмэр бага эргэж орохгүй зорсоно болох юм байсан. Эргчлөө гэдэг нь замбрааг байхын төлөө хай хамаагүй хашгарчихын төлөө биш. Зүг бод үзэл бодлоо үүг хийх эргчлээ нэгтчихэд л шүү дээ тий. Зүг үзэл бодлоо зүг илэрхийлэх нэг гэсэн болохоос та бусдын газар бусдыг дөрмжилж бусдын одоо айлын найран дээр уг нь би танаад агсан тавие гэж ирсэн ухаан тархи хаан донд хүлээтэ байга чадсангүй гэхээр тэр ухаан тархи хаан өвнд хүлээтэ амьдрах өстөө тэр өв соёлто хүлээтэ амьдрах ёстой л гэж би хэлэх гээд байгаа. Бүх юм барилда нэг ярмаар бай л да та улсын цалттой хүн гэрүүлэрээ мөн улсын цалттой хүмүүс хоороо өдөр танаас би бас нэг зүйлийг хардгий. Та төр хэлсэн шүү дээ 93 надад мэйж та сураар харуудг гэж байна. Тод манлаа яач. Дээрэс нь улсын цалттой хүн энийг та бас зөриуд ингэдэг юм уу эсвэл одоо үнэхээр өв соёло төөх төөхийн тулд энэ ямар учиртай ингэдэг? энэ баяж та Да, Одоо mm -hmm. би түрүүн нэг юм ярьсан шүү дээ. Албан тушаалт холны төлөө бүршилтэй молчлаа. 90 онд би их сургуульд төсөөл прокор цагдаад ажиллаж байгаад би 7 хүнтэй айлын хамгийн бага нь. Тэгээд би 90 онд цагцаар арчил хөглөжтэй шүү дээ. Тэгэхэд би яг цагдаагийн байгууллагаа халахсаа мөрдөн байцаагч байж байгааг Тэгвэл нөгөө манай залуучууд үйлс гсэн зарлал ингэж эсэжтэй тэгээд бослох хийх үед хэрэг чинь дарах уу, барих уу, хорих уу гэдэг том асуудал болсон. Тэр үед одоо ухаантаа бат баг дарах байжгаад ахын юмны юмсамж уу гэдэг том гоё ухаантаа зүү хүн байжгаад энэ асуудал чинь ардчилсан нөгөө арчлын чинь бид цусаа гаргааго арчл хийцэн гэж өнгөрөөдөгдөг швэ. Тэдний цусаа гаргах ямар ч шаарлаг байхгүй. Цусаа гаргах чадлтаа усуд нь тэр ухаантаа усуд нь тэднийг хайрлаад нээрэн нийгэм цаг нь олсон байна гэдгийг өвшөөрөөд би болсон зүйл баггүй. Mm -hmm. Тэр үед би яг тэр юу нэг ч үед нэг бэлэн байдал зарлагдаад зогсчихсон цагдаагийн бүрдэстө офтсоор хүн штэ. Mm -hmm. Тэгээд би нэр онд зах зээлд хөтөө гараад малчин болсон юм. Тэгэхэр миний одоо та начин болчихъя гэхээр би начин болно гэж ерсэн барилтаагүй. Mm -hmm. Би цохол аวน гэж ерсэн ойлгоогүй. Яг их миний хоёр ах улсын начин. Mm -hmm. Миний аа хөдөөний малчин хүн морио оёд хөөтдөөн барилт болдгоо юм л хүн. Тэгэхээр би намаг одоо хоёр ах манай хотод байжгааад би айлын баг хөөгт хотод сомын сургууль суугаад тэгээ нөх жоох ирэх хөөж. Тэгээ сомын дотор байрны сууж хөхгүй аа баяж хоёр манай асара маалмаас хөдөөний хүн нас аксэн хойно сомын төвд дээр суугаад ингээд ирэхээр манай хоёр ах намаг 5 дахь удаа нэг төгсөнгөөд авчираад 76 нь миний амгийн одоо анжиг царах мана ачин болоод 70 он жуу ах мана ачин болоод энэ хоёр мана хоёлоо хот цангуутаа нэг зун амралтай орчингуудаа цаа чи миний ээж ах хоёрыг төвдөө суулгаж ингэ хард цай болгож сольхоггүй хэдүүн малынхаа одоо миний ээж ах хоёр сайхан амьдрах ус би айлын баг хүн намайг л дагаадаг Тэгэхээр чи хот яваад сургуулчихна гээд ингээмэй чи бас дуртаа дургуу хоёр ахтай сэрэгдээд тэгээ аа баяж хоёр минь тэгдэхгүй миний хөөхээр одоо нэгэн хоёр ах өр зайргуул ерсэн юм баг Тэгээд хотд яваад иртэл аа мана араас ирээд өвл таминьөхөө хоёр ах шиг бүх болох хэвээр намайг дагуулж яваачаад энэ отой артын багш, дамжин шар багш, агуу багштай манай аваач өгч хөтөлчөө гэж гээд. За чи энэ арууурханга. Миний аавч бас тийм нэг холж, малч дэрвийн нэг зангархтаа юрхэнэл байхгүй л дээ тийм ээ. Тэгэхээр хоёр ах маачи ярилкуу та хоёр ингээд дүүгэн бүх болгоор гэж хэлээгүй өөрөө ирээд бүх үзчихээд дамйлөгч тавьч хөтөлчөө гэж. Ингээд би бүхний одоо сэрэгсэн ах явууч хэлсэн. Тэгэл яг нь яваад би 18 настай та уугийнхаа дотороос өнцний бөхөр төрүүлээ, чөлөөт бөхөрөнд төрүүлээ, ууиханаас нь тасар гарч ирсэн. Би 19 настай ая хонд Олимпийн жилд чөлөөт бөхөд улсын аварга болсон. За тэгээ 19 настай анх улсын наадманд барилд учсан. Тэгээд 3 давсан. 20 настай одоо дэлхийн залуучдын аварганд хэмцэж явах гэж байгаа битгэл л гэж аваад барилдаагүй. 21 настай барилдаад ачиг. Аль төрлөөрөө? Чөлөөтөө. Чөлөөтөр. Тэгэл Одоо 21-ны ос улсын наадамд хоёрхан барил тат хоёр дахь барилтан дээр би улсын начин гэдэг цол авсан. Би улсын аавар болох улсын том бүх болох зорилгын. Би ижи аавын хаачиг харуулж би дээд сургууль төгсөв. Би төрөд ажиллах хэрэгтэй гэдгийг ойлгож авсан хүн. Тэгм учраас нөгөө хоёр ахыгаа дагаад ингээ би гурав дахь начин болоод миний аавд хоёр гэртее улсын удаа начин гурав хөгтэй. Тэгээд хоёр ах мань очоод ээж аав дээр манай амхрж байгаа. Би гурав дахь начин болж очоод аваа аморч байгаа байныхан одоо зүү гарагийн спец бам бол үл төрлийн барилтанд үзүүрт үлдэж тухайн уу 18-ын торго ээж тавиц өгч гээсэн энэ одоо миний сэтгэлийн жаргал тэр бүх гэдэг юм сайхан юм байдг юмаа нэг жаа 2000 хүлээгээл хоёр ахта өмсүүлэр ингээд гэрүүлээрэ халуун ам бүлтээ сууж хат эндээс би одоо бүхин тэр а жаргал гоё юм мэдэрсэн тэгээд их их цодог тайлсан бүх барилтааг нэг дугаар бэлтсэн нэг дугаар том бэлтсэн хоёр дугаар Биднээс бидний төрөө үед барилдж явсан дэлхийд одоо Монголын нэрийг гаргаж явсан бөхчүүд мэн. Өнцний бөхөөр сайн байлж яваасан бөхчүүд мэн. Ард түмнийхээ хайр нөмөр тухайн үедээ явжгаа барилдхаан байхаара качгар гэдэг юм үйл хэлж явагддаг гэсэн. Тухайн одоо бол дэлхийн аврагаас олимпиадаас медаль авсан хүн цалинтэй олчлоо шүү дээ. Тэр үгээр амлирад байж таа тодорхой юм жин. Тэр үг тэр олимпиадаас илх яргаас медаль авсан баяр орон суучгаж өгжсэн гү зайлгүй ингээд бодохоор энэ миний амьдрал дэвш би цаана нөгөө амьдрах хэвчээ миний үүрэг баяжтай нийгэмд хүлээсэн эргэн хүмүүний хойд сурах хэвчээ амьдрах хэвчээ ажиллах хэвчээ энэ үүрэг амьилэхин төлөө би өөр ажиллах дараагаар яагаад уяач болсон бэ гэхээр аав минь харангай ээж минь бурхны оронд яваад аав минь харангай минь хотон цомороог мал руу яваад хавар яваад очихоор аав минь яад гэхээр нөгөө нэг үрэнд хоёргүй хол байгаа 70 он гэхэд тэр ширүүн одоо юм хориотой цахан үйд мана миний аа энэ төв аймгийн эртэн сумаас атуугай сайжруулах атууч өс юм шүү. Монголчууд өөр хооронд нь уфсаас, хуатраас атуу зөөж, монгол атуугаа монголоор нь цусныг холдуулж сайжруулд байсан. Эний одоо жишээ бол намайг жохон байхад одоо нэг дугаар анги дүнгэж орж явах миний аа эндээс ирж хордны өлхөний утгаас атуу зөөж өс юм. Тэгээ нөгөө атуун руугаа яваад ингээд чихэр одоо аав маань наяавчлаа. Тэгээд ийм хүн чинь одоо атуун дээр нөгөө битүүд инхаад ирсэн. Манай хүү амгийн том хөргөө ах хөдөө орнот төгтө тедний гадаа бай, тедний хүүхдэр яа нөгөөдгөр ноцнор мэдэхгүй. Энийг дотор очгож яах юм бэртсэн байгуул яах юм. Ингээд аав маань тангэж болохгүй гэдэг аавгаан дагуулаад адуугийн туугаад би өөр оч амралтаа аваад хавар ингээд хүмгүй гаад хоёр ах маань одоо зардал машин тэргэ гаргаад ингээд атууг тавч авчад энд энэ төдөнгөө аав амдын гэдэг үгээр танилцуулаад морины нэг жил ойж байгаа 89 он осын наадд морины мордлуулаад ууяад ингээд өвлөнд төв аймгийн сэргэлэн суманд атуугийн аач авч өвлжүүлсэн чинь бүр тогтдгөө ягаад тэр нэг хідэ ад маа нотгтаа юм байсан бол хайггүй одоо энд гүүж яваад янз бүрийн юм болчих байхаа танихгүй мэдхгүй нотгтэгээ ингээд хэр 90 он би хавар нэг үед элчийн хаан даргаыг амраа явуугар нь яг ажлын ахыхын нэгэн ашинд би оролж ийсэн өөрөглөөмч бүх юм цагцлаад дараага би энэ дөр настаа болсон аагаа асарха шаардахтаа болно гэдэг. Ингээд аавынхаа хэдэ хатруу туугаал сэрэглэн төцсөн хүм. Mm -hmm. Энд бол би тол. Тэгэхээр миний одоо нөгөө морь уух ихөөсүр тийм а би хүүхд байх тамаар үйлжсэн омжсэн. Би аавынхаа одоо хотмонтын наадамд явж аавынхаа найзыг дагаж явж хараа өндөч морь хайрдуулжсэн. Өөрөө морь уртдын го томдонгоот ангийнхаа хөвгтөө морь уувал наадам нисэв яважсэн. Одоо гээд энэ хүүхдүүдийн айлчтай малчин амьд гэдэг юм байна ха. Тэгэхэд мороо яд ингээд би 89 он анхад аавтаа уусны наадмын моронд уусан бол 99 онд ган ихний аиргий авсан. Миний үндсэн зориг энд ирэж мороо яд одоо энэ онн бид онн багш биднад их найзууд. Төв аймгийн Баянзэрэг сумын уугал төв аймгийн Сэргэлийн сумын одоо бие тамины багш наран гэрэл гэсэн тэр хоёр хаалц морь нуусад байгаа нэг гамбатар хаалцсан гэдээ хоёр хаалц морь нэгцэн гэдэг тус том болсон юм байна шээ сайхан хаадууд. Би тэр хоёр сургуулийн найзууд багхгүй юу? Тэгэхээр бид хоёр хойлоо нийлээд хашир бийн тамир багш хийж хаад би цагдаа яхахлахч мөрдөн байцаач хийж хаад нэг өдр хойлоо Төв аймгийн сэргинд сумд уч мал малс би хоёрын үндсэн зорилгоуд аав гэжи хаа атуул цааш өргөжлүүлээ яг нь морь ууя гэсэн энэ өвс хойлроо оролцээл гисэн тэгээд 10 жил би морь ууяч ээ 99 он анхнаа тэгэр миний морь уух сүйл нь аав хаа атуул ингээд байлгай гэсэн морь ууяд эхлэнгүү чин нөгөө ахаа юмд тууж ирсэн Аран аймгийн хот томс сумаас тууж ирсэн бор морь их насны бор морь гуссач ирсэ тавч аж Тэгэхээр энд ирээд байраад авсан нэг морины уяа даавал. Тэгэд би Аавын аймагт байхад бүх болоод одоо ингээд бид дуурын шин одоо цэнгэлхт ороод бүх үтжсэн, бүхий үргээнд ороод бүх үтжсэн болоод Аавын аймагт байхад энд нэг морь цол олцох оломж байсан. Надаа юм харагддаг байхгүй. Тэгэд үнэхээр бараагүй. 5 дах хуулсан, 6 дах хуулсан 978 NW тэр элбигийн харц болдог жилт чинь би нэг сойволмор арайчлаа гэх юм илвэг 3 даваанд амлж авчаад барьлахгүй гарч ясан чи тэнд морь тахвай болтгоо тэгээд би илвэгт илвэсэл хайж өгч өмсч яваад гүйсэн юм байлээ сүүлгийн хараадсан чи тэгээд тахвайдсэн чи морь бодлсон гээд морь таван пайз авцсан байсаг хөөхтэй цаа ана уйлсан уучжээ ингээд иймэрхүү бодлалтаа явжгааад 90 санаа морь аригдулж тэгээд тухайн үед би бас нэг аавынхаа одоо адууг тууж ирэв тэр адууны ас одоо авууг адууны яг аавын аавын хоттон цомаас ирсэн адуу байгав л гэхдээ тэр адуунд цэвд нийлүүлсэн би ааваач одолж байгаач үлдэн аавын онон намайг дарсэн хөөмөр аяргада тэр би бас аавэч хөөрамаас Тэнгэрийн бурхны орноос харж л байгаа гэж бодоод баярл ич суусан тэгэхэд нэг ууяч болоод 21001 онд мори аривдсан шинэ нэг хэсэг ус бол намайг адаар мори ууйлаа гэл ингээл ууячын замналаар хэдэн жил амьдэрч би 89 оноос ош. Нэг 2011 он хүртэл төрийн наадмын цол өгдөг наадмын нэг 12 морь төрүүл гэж. Нэг 50 гаран айр авч хүний өөрийн нээсэн дахвууш. Тэгэхээр энэ бол цол нь одоо сонин байгаагүйх юм. Хадаа би сая хамгийн сүй тэр ууштай албаны 7 дахь хуралдаар хэлсэн. Цолны төлөө ингээд алаа ядан болох гэд бив нэг юм ууцлаад хэрвэл хараал болоод ингээд байгаа орчин. Энэ цолоо авчаач я надаас. Сонирхоод байгаа бол ийм болцсон байхгүй ягаад тэгэхээр миний малгайг аваад аварга чи юм усгэд өөрө тад мандалаа гэж хэлэхээр юм бол энэд нэг юм муухай юм явагдчихсан бацок чиийн морь авч чараад долоос ингээд надаар уула та дууяхаа морь өгдөг юм чи ингээд надаар уула аа чи яах мөнгөөр худалдаад авна шүү дээ чиний морь чиний ид хүн зөв бас аах байхгүй за тэгэхээр би одоо за чи бас мэдээж энэ ажиллаа хийгээд явахар чим морьих завчлын хаана вэ ч юм байхгүй гэж За тэгэхээр би одоо бид нэг гал байгуулна гэдэг чинь угасаад тэр. Тэгээд нэг дээр нийлбэрээ мороо их. Тэгээд би чиний морыг уяад өглөө. За чиний мор дөр давхад алсдаа аирчихлаа. Тэгсэн чи танаа тэр найз танаа телевиз одоо дарагч юм уу найз чи яг. Найзын цохор авах гэсэн чи нэг мор төчлө. Бацхой чи чиний хэл морын дипломаа ингэж бичээ. Оо сольчихэд. Ганс үхгэ түн цохол авах. Энэ хулгай ав. Цэвэр хулгай авах. Энд чи нөгөө бичиг баримтыг хуурамчаар бүрдүүлж ашиг сонирх одоо юм цод хэрэгм авч яана гэдэг чи өөр хэрэгм тэгээд монгол усын ерөнхийлөгчийг хуурч байгааох уу монгол усын ерөнхийлөгч заарилга гарагдав энэ үндэсний баяр наадмын тохиол угаас цол зэргийг ерөнхийлөгч олгодгоо угаасаа бас ахаал хуулж ирсэн хуулж өрчөгдөөж яваад байхад юм бол тэнд дандаа эмэгцэн бараг байд би болоо тэгэхээр өнөөдөр бид бол энэ өв соёлыг хамгаалахант тулд ямаа ойлгож харж ярихгүй болохгүй болсон одоо энэ холбоондэр би бас асуумаар байгаа Тооях. Барыг спортын холбоотой холбоотой гэж байна. Энийг бууцал тал дээр л байна. Монголын үндэсний өөх холбоотой гэж байна. Бас бууцал тал дээр л байна. Холбоондэр бууцал тал яруусоо явуудгүй ш. Холол Монголын үндэсний өөх холбоо 2 билчлээ л гэдэгээр 2 блог. А Монгол моринж тухайн холбоо байна. Өнөөдөр улсын бүртгэлтээ 22 холбоо байна л. Яг морины тухайн морьтой холбоотой холц мордтой уралдаан үндэсний морь уралдаа Монгол баг нэг Тэгэхээр энд бол булаацалтай явагдааг. А бүхэн холбоо бол өнөөдөр бас арийн нэг нэг тал руу орж байна. Яг ингээд гараал хараад ярих юм бол хуйл маш их чөрчөж байгаа. Яг үнэндээ энэ хурлын гишүүдээс хаваадаа хуйл дөрмөжчтэй болчлоо. Яагаад би ингээд хурлын гишүүд рүү ороод ярьчихв? Хамгийн түрүүнд өнөөдөр 21 дугаар сар шинэ шухад яг нэгдсэн 21 дугаар сард амжирч байна. Тэрхтэл их хурлын эрхэм гишүүн болор чулам гэдэг хүн. Уяачт нь хурлаа хийгээг Эрлиц Монгол гэж ялгах ууралтыягэд шиччихв mm юм. -hmm. Эрлиц Монгол хоёрыг яаж ялгах? Кэсэн чи нэг хэсгийн үйлдвэрлэг байдлаар ялхнаа гэсэн. Нэг хэсгийн өндөр намар сервэйгэр нүцнээ гэсэн. Сервэй гэдэг чи юу гэнэ? Идгэрхтэн өндөр нам. Mm -hmm. Дэлхийд өндөр намаар нь ялгдаг спорт байдгүй. Таник хатд хүнээс ялгаханд бол өндөр намаарш ялгах болох юм уу та? Болох уу? Хариулаа да. Гөөг. Таник орос хүнээс За солонгос хүм хатад хүм таагаруу сохсоч. Таагаруу юугаар нялххин. Хөндөр намар нялхж болтгүй юм уу? Дэлхийд энэ практик бий юу? байдгүй. Утмын сан генетик генетик нөөц генетик фонд гэдэг юм яриад янаад байгаа төгөө. Шинжлэх ухааны үүдс гадны хэлхэн. Энэ хамгийн том чуг утмын сан шлэ. Монгол үгүй биз? Тэгэхээр Монгол утмын сангийн хувьтай. За тэгэхээр өнөөдөр шинжлэх ухаан техник хөгжсөн 21 дүгээр зуунд амжилт жаага Монгол улсын эрхэм их хурлын гишүүн төрийн твшэ Болор чуулган гэдэг хүн өнөөдөр монгол моринд эрлиизмаар уралтуулаж хүнээр ойлуулж хүний онгон эрлиизмаар уралтуулж түн монгол моринд айраг болчихад тэрний ханд төлөөс болгож өнөөдөр хөрүүлгүү болгохын тулд сэрвэгэр нь ялгаад өгч яа гэж мана нэрч яруу нар айтөмөр учир битсэн байгаа ш нь өнөөдөр таанар сэрвэгэр нь ялгах нь дараа нь сэлтигэр нь ялгахаа гэж хүний идэрхэн дээр нь ялгаддаг юм уу та бүхний гарын том багаар нь монгол хүн орсон гэж ялгаж болох уу болохгүй зү л лээ Тэгэхээр эн чинь 18 19 онд манайд удмын сангийн ханд хуулийг атлаа төгсхсэн тэрийг улаан саад хөдөө аж ахуйн саад байх та хэрэгжүүлэг өгөөсөн чинь нэг хэсэг бол бүлэг болсод саад хийгээд байгаа Өнөөдөр Тэрэнтэн саад хийдэг ирли заг шүтэн бишрэгч төрийн сайттаа Монгол хүмүүс Монголчууд. Тэгэхээр яаж өвсөйл хамгаалдаг юм? Өнөөдөр ховдд уралтан боллоо. Хөндөр намаар нь ялглаа. Өндрийн хийсад тууны уралтнаа, Монгол ирли затууны уралт. Монгол бүр уралтахгүй биз? Монгол өвсөйлд үгүүсэх гэж байгаа биз? Монгол өвсөйлийг насраа тээж өрсөсөн Монголыг төвчосыг дэлхийд бий болгосон Эх хитэн Чингис хаан хүлэг өна дэлхийн талыг алтан туурайгаан хамгаалсан монгол адууг өнөдр үүсгэж байгаа. Монгол адууг үүсгэж чадж байгаа болохоор монгол хүн үүсгэж чаднаад. Монгол хүний үүсгэхин туслаад өвс соёлыг гадны өвс сойлд оруулахын тулд тэр дөрж ханд гүшүү та хоёр ингэж хуцлаад байна шин. Ингэж болохгүй. Дээл гэдэг юм тэлэл байх шээ бүс хит бүс байх. А тэрний зүгээр заагурын мөртөө үйх ин мүргү үйх уу захтаа үйх уу захгүй үйх уу нодрахтаа хийх үу нодроггүй хийхэд гэн өөр. Тухайлбал нодроны тухаа уус ингэйд манжин бодлох гэж яриад. Үгүй. Малчин хүнд нодрох шиг хэрэгтэй юм байна. байхгүй. Ямар мөртөй манжин болов. <coughs> өндөр зах намхан зах. Битэй цайлхын завж явах нь өндөр зах хэрэгтэй. Мэдээс оны дийлгэрсэг өндөр зах хэрэг байхгүй. Авто мөгчлөн хүн үеэс тэгэл ямар вэ? Малгаа ямар вэ? Энэ тандаа түүхтэй, домхтой зүйл багхгүй. Түүхтэй, домхтой зүйлийг үүсгэн гэдэг. Өнөөдөр би онгон хадуугаар уралдлаа гэх юм уу яриад байдаг. Тэрний бүгдээс хадуу гэж багхгүй шээ. Өнөөдөр милээ том одоо мом том орин сэтгэлц өөрийнхөө бий болгосон хадуугар гинэ. Тэр хүн адгүй очиг гисгэд хадуу бий болгоод байгаа юм. Үгүй шээ ингиж буруу яриад ингиж би өв соёл тээхч гэж яриад baina тэгэхээр би саяд хэлээч манай засгийн газрын нэг гişü тэр ховдны уралдаан өөрийнхөө өндөр ирлээс намхан ирлээсдээ ортолч чав хэмжүүлэлгүй энэ нэг хууланд давуу чанар юу вэ өөрт ашигтай чанар өөрийнхөө боломжийг ашиглах гэдэг заалт байгаа уу хаа цөчгөл хууль нь тийм байна тэгээд төрийн сайд хүн Тэнтэг жоохон уралдаа шттэр чинь үгүй наадам ирэх байхгүй штт зөвөр нэг уралдаа хийж болдог гэхэр хэдэн морь үсчихээс эртлээсээ цоглонгоот нь эртлээс өндөрт нь өндөр хэмжээг нь хэмжүүлгүүгээр нууц харгаж хэрэгд төрүүлгээд хасагдчихэж. Ийм өвс сойло ойлгодгоо уусууд өнөөдөр яа төр юм болгоё. Монгол улсын үндсэн хуулийн 7 дугаар зүйл 2 том заалт байгаа. Таван өвсөнд хөрийн хамгаалтанд байна гэсэн заалт байна. Өвсөлд хөрийн хамгаалтнаа гэсэн хоёр даага их хоёр зүйл ингээ залт биш. Тэг өнөөдөр 40 хүрдж байгаа сайхан сэхиэтэн гадаад хоёр дээр сургалт өгсчихсэн. Миний одоо миний үндэстгийм надад тах ордт ап хэрвэний шүмжилдэг юм биш. Нийгэм тим болчих гээр. Тав хүн бол төрийн хамгаалалт нь байна гэсэн юм, хөлтэй бид гээм аах энэ дөө. Ингээийнхэн тухаг Монгол ардыг өмөрөх гэх та яагаад ингээд Монгол ардыг өмөрөөд Монгол наатан байхш та яриад байгаа. Эний яа зүг оолгуулж чадахгүй. Тэгэр ийм удмын сангийн тухай хууль гэж батлагдсан юм а гэх үндсүү хууль нь юм таван шуумал төр хамгаалалт мэрсэн цааш байдх юм уу гэдэг. Ингэхээр бид юу яаж амжирах юм бэ? Яаж тэр хууль хэрэгжих юм бэ? Яаж өв саглаан тэр таван шуумалыг төр хамгаалаад байгаа юм бэ? Хамгаалахад ард амд ойлголт өгөөч. Тэгэл энэ наадмын тухай ууяцд нь маргадаг, бөхчүүд нь марга, өвгөөс тэнчин төрний наадмыг төр өөрөө мэдвэл зүг шударгаар нь хийгсэ. Эндэл харин одоо үндэсний баяр наадамд тохиол үйлдлээ өөрчлөлт оруулах гэж хууль зүеам надаар яасан тэ хууль зүеамны төрийн найрын бичгэн дараг тэр ажилтныг тахсаж байгааг хилцэн дараа 2 сарын залуу баньлаад тэр усууд бол их гоё зүг юм яах юм бл тухайл бол өнөөдөр Монгол үндэсний баяр наадам ши төрийн баяр наадамд цолоод өгтөв хуулиараа тэгэхээр одоо уяачд манай өөртөө цол байхын тулд бүсийн наадам гээд тэнд бага нэг жижиг 3 аймаг гээд 3 аймаг 4 аймагны нэр аван уута тэр аймагны нэрүш хотын идэнд залуучууд очоод мөр оруулудаад ари тү Тэр бүсинаа том гэхэр чинь хотынхон ч очоод авахгүй л авахгүй. Тэгэхээр энэ яаж энэ хөө цохоод ах надад маш жижиг юм болгож яагаад амархан цолооод явна шүү. Тэгэхээр одоо тухай л дээр үйд улсын одоо аврах шаардлагат тэмцээн бүхний одоо ингээд бүсчлэлээр явуулчихдаг гэсэн. Тэнд цолөхгүй л. Гэхдээ нэг улсын аврахт орохын тулд тий байр эзлэх юм бол. Тэгэхээр тэнд одоо тухай л Сүхбаатар хинт хэд дорнот дорногийн дөрвөн аймгийн бүх байлтад тэрний сан төргөөс нь улсын солоод авах юм. Улсын надам биш үс. Энтэй айлах морины хингээ өөрснөө бие цол бий Тэр энэ бол байхгүй болох хэвээр байхгүй болно гэж ойлгож байна. Тэгээд энэ мөхөө албан дээр чи яагаад гэхээр баяр наатам энэ өвс хоёр чи өөрөө хуйхын зориулж хэвээр болоод байгаа. Энэ хоёроор чи хүн тээж амдираад байна. Тухайлбал нэмдэр данзан гэд хоёр хүн бүх ерсараад амдирцсан багхгүй. Аа мөнхөт аваргын өнөдөр барилж байгаа моо хүмүүс байраа авах юм барилдж байгаа нь барилх нь өөрөө хуурай тэр үлч өөр өөр бизнесгээд зөвхөн бөхөр биш багшийгаар даргаагаар амьдраад байна шүү дээ энэ нь бол юу нийгэмд амьдрах аа бүх барилтна гэдэг бол амьд зуух арга биш байхгүй бүх барилтна гэдэг бол тэрхэн өөрө бяртагаа хүчтэйг ард ардны ха наадамыг чимэж наадам чимэж оролцож наадмыг бүрдүүлж оролцож тэндээсээ ард хүмүүс тогтоосон юм ерөөсө ерөнхийлөгчийн заригт цол өгж байгаа нь өөрө ерөнхийлөгчийн хуулинд юм өршөөж оочч үзүүж болно гэсэн. Яг л тийм ч төсөв батал чадахгүй бая. Ямар юм засагын газар байгуул чадах, ямар биш уу. Танд арт өмнө эв нэгдлийн билег тэмдэг, хууль хэрэгжүүлэхэд дэмжих хэрэгтэй. Mm -hmm. Тэгээд шагнаж урагшлах хэрэгтэй. Өршөөж уушлах хэрэгтэй. Mm -hmm. Та бүхэн хуулийнгийн ингээд алтан га цад тодорхойлоод очихор оюун дууламсрын илүү юм ярээд ирдэг юм а. Энийн төхөөс хэрэггүй. Энэ бол мана намын хүн гэдээ чамд өх. Тэр хуулиас боломж нэг. А тэгтэл үндэсний баяр наадам тухай тав давсан хүнд усыг нь ачин цол өгнө гэхээр энийг аваачиад ерөнхийлөгчийг хүсээчсэн ч бай, хүсээгүй ч бай тэр хүн автомат зарилд гаргаад байгаа үү? Дараагаар нь энэ хүн допинг хэрглэхийг гараад ирэхээр зарилг, зарим нь аваачиад зарилгаар цол нь хураадаг, зарим нь хураадаг гоо. Ингээд н чи алгачлал явагдаад таар. Юу ардын хүнд төрүүж болдгоо наадам уу гэдэг чинь. Алгачлал наадам хийж болохгүй гэдээ миний яриад байгаа тэр зүйл. Тэгэхээр бид бол унцоолын заасныг ирэх баг. Нөгөө яас хүн дэс окса баян чинээлэг царай зүснө өнг харгалзах ууга тэгш хэрэгтэй байна гэдэг го заадаг учраас. Тэгэхээр энэ нь ятж тэр өмцнийх байр надамдэр өмцнийхээ үс сайлтэр зэрэг хэрэг. Энийг хэрэгжүүлэхийн тулд бусд үз яа яах вэ? Дийлэхгүй бидний дийлэхгүй тэр намжаад уус төржөөд би хэллээ шүү дээ өөр ихе намын үсийг шагнадаг батар болгодог юу ч хамаагүй өгдөг босон бодог тэр нь одоо тэр эрх нь байгаа юм шиг хайлын заасан тэгтэл тэр байгаа эрх нь байгаа чи өөр хуулиар автоматар чи заавал зарлог гаргах хийдэг энийг л одоо бид бол тэгэхээр босонсраах ерөнхийдөө бид тэрий ярьж л гондорч байх ёно л да цаг хугацаатай хуулиар эрхээ цага хөндлөхөөс аргах го тэгэд сөрөг өгсөн үүсэж байгаа үзэгчдээ тандаад бас нэг зүйл хэлээд за тэгэд юу нэг ч юм улсад та наа товчхон харуулчихвол энэ бүгд одоо яав эрүүлчихвээ гаргалгааны юм бидэнд тийм юм юу байна. Түр засгийн уудаас гооход энэ нэг ямар нэг таглом дөрм хууль тэмцээ дөрмтэй тий. Үндэсний баяр наадмын тухайн хууль нь өөрчлөлт ороосч. Цаг хугацаа нийгмийн хэрэглэцүүд тэр амдирж байгаа битүүнөт. Хэрэглэцүүг юу юм бэ? нийгмийн харилцааг зохицуулах хин химжээдийн нийлбэрийг хэрэглэцүү гинээгээд онлоор нь тодорхой хадгацсан байдаг. Тэгэхээр үндэсний баяр наадмын тухайн эн чин дандаа жаягаран болж өгч ирсэн зүг шүү дээ. Нөгөө өв ууламчлаа раа. Тэгэхээр хинж ардын дуу гэдэгтэй адилхан ардын аадамч ардаас өвм гарцсан байхгүй. Тав да болон начин гэдгийг чинь ямарч хуйлаар гаргаагүй. Зүгээр начин додод аפול цаан гээн. Тэгээд энэрүү нөгөө ам зохсан аргаан барш уусууд орч бүхэн холбоо гэдгийг байгуула. Тэнд ам зохгүй өөрснөө барьж үзгүй хэдэн бүхчүүд гэдээ бодлын антараа хийсэн ш. Өнөөдөр өөрөө моор ууяж байгаагүй. Одоо юу гэдгийг англи азрыг бонго датууд дараах шиг гарч авахар ирлийл гэдэг адуу гарч ийрлий задууг пив болгосон хүн адаг хөгжүүлж яа гэж яагаар эрдэмтэн доктор баяр магна гэж гавяагүй гавяатад байна би яриад байгаа шүү дээ ийм хэсэг бүлг ус хад энэ монголын үндэсний тархлаа гэж угусгээд байна нөгөө jats norgoй элед байгаа вакцины байна шүү дээ одоо сүрэг вакцина гэж хэлээд байна тийм том одоо нөгөө ковиди сүрэг одоо үндэсний тархлаагаар нь бид надмаа ягэнгээ сэрхэх гэжсэн тэр вакцины хүчингүү болгоод байгаа хүү юу Энэ вакцины энэ гурван наад юм ба шүү дээ Монгол төр. Гурван наад. Энийг бүрдүүлэгч нь хүчингүй болгоод зөвхөн альбум тушаал альтар нэрэжлийн өөрчлөлтөйм болгоод дайпингтэй нэгүр мөнгө өгж өгж байлдтай бүх болоход ингээд энэ өөрөө хүчингүй болоод байна. Тийм учраас толоомхон дөрвөрийг хамгийн шалдар нь болгож өгөөд үүнхээр дайпинг хэрэглэсэн бол гурван жил ихний хасх устал хасаад цог нь хураах хастаа хураагаад алахчгүй хандаад энчээ ирлизм оролдох хастаа уралдааны ингээд яаж яахын хуул нь хуулчилж өгөөд дөрвөн тодорхой болгох энт төр өөрийнх нь хийх ажил энт том тархлаа энт том вакциныг вакцины чигээр нь барьж яхах нь болоо билээд тийм шүү. өв соёлыг төрийн хамгаалт нь байна гэхээр энэ бол төр өөрөө энэ төр 16 гишүүний хоёр зүйлийг заалтыг уншаад энийг хэрэгжүүлэх ёстой. Одоо Монгол улсын нөгөө 2050 өрийн засгийн газрын мөрийн хөтөлбөрт заасан байгаа шүү. өв соёлыг эсрэг гинт хэрэг үйлс гинт хэрэг тоож хариуцлага хүлээнэ гэдэг ингээд бүр том заалт байгаа. Энэ одоо мөрийн хөтөлбөрийг хараач. Эн мөрийн хав хөтлбөрийн дагуу үндэсний хааны наадмын тухайгаад эн эн том вакциныч нь вакцины биш ба зарчих гэдэг нь штэ вакцины өөрийнх нь дончтой байна даа яг эн төрүн би хэлсэн штэ юнас хад бүртэд яг гурулаан байжээч ийж бүртэл байжээч Монголын 3 сая хүм амиг Монгол гэдэг юм өдрөлдөх том тархлаа гэдэг ингээ дэлхий бүртхэд авчлаа штэ эн дахлаач нь бүхн ингээ допинг хэрэглээд бууж гүдгүү хэрэглээд ингээ зарим нь допинг хэрэглээ төрүүлчихэл толтой гоон байгаад байдаг ингээ алгуултаа шүү за я их чаалгалаа шүү. Зарим нь ах аваргаа цаашаа авж явахдад нь араас нь авч хэдээр ингээд тархалаа алгууллаа шүү. Нөгөө бүхий хүн л хүн чаалгууллаа шүү. За энэ ч морийг бол жинхэнэ одоо алга болгож байгаа зүйл бол эртний задууныхan. Эртний задууныхan гэдэг эртний зэг шүтгчнэр. Эртний затуг шүтээд байгаа хүн эртнийс хүний шүтлээд байгаа болоо. Гадныхын шүтээд байгаа болоо. Нөгөө гيشүү шиг эртнийс болох гэж ингээд эртний утгаар Монголын арт өмнөх оюун санааг залууч уу юм уу гарах гэдэг юм шүү дэл бүц хоёр хосож юм шиг төрийн ордонд одоо веэднод гээш орох гэсэн төрл орж болохгүй гэтэл тэрхэн пүүстдээ орчихсон тангаар гөрөх гээд дээр нь Монгол дэйлэг юм Монгол өвс солины гутаага зогсож байгаа. Энэ чинь гадны явуулга яваад байгаа юм шүү. Олон жилийн өмнө мори одоо монголчуудын морины осн болох чуул хөчгөө. Монголчууд мориндаа мортволж өртөн цэгийлэг шалтгаа юм шүү гэдэг бид л үхчихсэн үхш. Энэ амьдрал дээр хэрэгжсэн 800-ыг тэртэ хэрэгжсэн зүйл багхгүй. Дэлхийн төрч осыг монгол морины норон дээр тогтоосон. Тэгээд энийг яах юм бэ гэхгүй төрн өрөөлөө анхаараа тавиач аа энэ төрийн наадмын бүрдүүлэгч уяач нар та наар өөрснөө ухаараач уяачдыг муухай харуулж байгаа хүн чинь уяач ч юу бүхийг муухай харуулж байгаа юм чинь бүх шүү тэрнээс бүхийг үүсэгч бацок хизээч бүхийг муухай харуулаагүй яах өөрөөхөө үүцэл бодлосноо талласан яридаг оюун болтыг дэмжиж оюун бол байгааг дэмжээл ярина санжаадамбыг дэмжсгэсэн санжаадам байгааг дэмжээл ярина Энэ бол тэрхүү хов хөний үйлс. Та бүхэн одоо яг энэ жансан дургой яраг нэг харсан бол тийм ээ. Би тэрэн догтаа ургыг харах гэж оюутны хаамралтай гэж ирж. Энэ бол байд зүйл wхгүй. Би бол тухай л одоо өсхөйрийн сүхбат хоёр ингээд байрилж явах үед зөвхөн энэ хоёрын байрал таныг үзье гэж. Энэ хоёр бас ямар гал цогтой юм гарах бол гэж. Аа дотрон бол би мөнгөний мөнгөд сүх хөнийн өсгөөгөө давасаар гэж сууна. Яхаад би өнийн нотгхив би аранга хүн. Би нутг усаа шүтгэхгүй юм бол нутгийнхаа ард түмнийг дэмжихгүй юм бол хим баг. Сүхбат би сэргэлэнд одоо малчин гийг амьдрч ясан. Миний дүү заан болход нь би анх очиж бил гээд ясан. Бас л одоо сайхан сайха аврагд. Гэхдээ би энэ хоёрыг барьж байгаа хэдээс их хот тавчаасаа гэж боддог. Тэгэхээр энэ өөрөө ард түмнийг баясуулах ш хоёр баггүй юу? А маана баям мхааврын бас нэг яриан дээр таадаг. Бүх барьд нь гэдэг чинь хоёр хүний хох 2000 хүний цол, түмэн алтын цол. Тэр хоёрыг барьж явах түмэн олон таашаалах. Тэгэхээр энэ улсууд таашаал өгч байгаа барилж байгаа юм шиг гэдэг нь биднийг ойлгоод бүхийг муухан харагдуулахын төлөө бүхэн болгон анхаарах хэрэгтэй юм байна. Өнөөдөр бүхийг сайхан харагдуулах зүг ярьж байгаа сайхан авралт байна. Би бол одоо энэ залуу мөнгө таврыг маш хүндэлж яваад. Тэр барилтж байгаа, барилт дээр аваад бүх төгөгөө харьцж яваа, хүнтэд мэдлж яваа, голмонд яваад харьцж байгаа харьцаа илэрхийлэх чадвар нь энэ энэ хүнд бол үнэхээр тийм нэг тийм аврагын юу тогтсон харагдах байхгүй залуу үедээ бас нэг харчаасаа дуураачаасаа юмэр тэгэхээр одоо би уяачдаасаа бөхчүүдээсээ юу гэж бодохгүй нэхэр энэ өв соёл тээгч нэр минь бис тээгч нэр таанад энэ бүхийг минь бити муха бүх гэдэг том их том нэр том ёштой тийм э биднууд энэ монгол бөхийн буянаар яасаг сайхан амьдрчээ монгол уяач хөдөө айл төхөдөгдөж төр томлаа дэшээ суу гэдэг бүгд санагдгын одоо одоо ингэж би сорины дарга тарааж байхад нэг хэсэг нь начаа начаа та одоо харуулж байгаамаага миний ирээд надад тусалтыг дэмждэг надаа их зүг жаадаг. Нэг хэсэг нь тол манлаа танд ингэж зааж өгдөг. Машиг хай хүндэл би энэ өвс өөлийг тэргч нарт. Тэгэхээр тэр их сайхан өвс өөлийг тээж аваа хуяач нарт минь ээ. Танууд бити гадны хадагчд тей. Энэ олон жил ууламжлаад ирсэн өвгдээц юм битүүгээд ирсэн. Бид хэдиг өнөөд айны явуулж байгаа энэ Монгол адаг бити ичснэ адаг болох чөчээ. Монгол гэдэг нэр гэдэ айчэ... томьёод төлөвлөж явах анхаараачээ. Алдар цол альбом төшаал бол нэг өдрийх юм шүү гэдэг л одоо энэ хана нэвтрүүлгээ аваад. Хгээд дараагийн нэг зүйл бол та бүхэн одоо үнхэр сөрөг багц ингээсэн бол энэ талаар мөлий олон нэвтрүүлэг хийгээч. Энэ сайтүүдийн холбооч үздэн дээ олон телевизний холбоо байш. Одоо та бүхний мэнд дөрөвдөх саталгаас оюун ухаанаар артүмнийг тичээгч гэж би таадаг хардаг. А өнөөдөр бид нэг юмнас буруу юм аваад ингээд залуу үеийн андуураад байна. Уншхаан байв уу сэтгэхэн байцдаг юм аа. Ном бол өртөлсөн хах цонхоо гэдгийг бидний үе их хүмүүжлэгчсэн юм аа. Тэгэхээр биднүүд одоо нэг согчлаар хасан нэг мэдээлэл мэдлэх гэж ойлгодог буруу зөвөө хэрдэг. Тэгэхээр олон одоо телевиз яг одоо манад их муухай юм би. Тухайнуд бүхэн бол ингээд маргаж байгаа ТV-с гээд телевиз зүг юм ярих гэж яриулдгу. Одоо ингээд телевиз үүдийг одоо ахаад би Та на нэвтрүүлж байгаа муутлаа ингэж шүндэлнэ. Та наад телевиз шиний ингээлээ. Тэг хаалтын гэрээ гэдэг юм баг хийгээч. Бичи хийгээч. Аа. Яаж хаалттай байхныг хөнджүүлэх юм бэ та наад? Хин нэгэн хүний гүвээн итгэж яах юм бэ та наад? Одоо ну ус тэр их юмш та хаалттай гэрээ гэдэг чинь. Тэгээ одоо бол үндэсний үйлс бодлогын үндэсний морийг яриахаар манай үндэсний морийг одоо урддуулахгаар Монгол ард түмнийг уралтах гэх. Тэрний тухайн нэвтрүүлэг хийхээр нэвтрүүлэг хийж гэдэг телевиз алдахгүй. Бид ояастай ходбаатаа, спорт ходбаатаа хаалтын гэр хэвэл жаргал ахрыг загын битүүдгээ ярьж шээ. Өнөөдөр гурван газар морины уралдаа хийж өвшөрсөн. Монгол мориуралтыг яа зөвхөн үндэсний мориуралтаа хийчихээ. Үндэсний морин уралдааны өвлигийн нотог бол Сүхбаатар аймгийнхад засаг дарга Хөнтий аймгийнхад засаг дарга хоё. Сүхбаатарын нотог дээрээс морь иргэд хөлөмбөөс барьхад тэнд уралдаа ирлицгийн уралц хаад зүгээр уралц олдго. Сүхбаатар Хөнтий нотог доош хашиг хурдны өвлигийн нотог жинхэнэ монгол адууны нотог төр зөвхөн монгол мориалгаад хөдөөний арт төмнөг урдаа гээд үздчияа. Тэгэхээр болтгой шийдвэр гаргаад нөгөөдөө та нар тэнд сүх дөрөлт чуурлт гэж хэлээд нөгөөдөлийг яваад очихор эртний задууныхан сүхватарын уу ячтыг хар замын урдтад болгаад морио мрд болох хэрэг баахгүй заяа. Машинераа очих тэр наадмын тал руу даа хэрэг баахгүй хөдөөний хүн. Тэгснэ өөрөө мороо оруулаад 100 жибээр дагаад онгоцоор дагаад уралтаа хэлээч. Энэ одоо дарам доромжил мөн үү? дарангууд ал мөн үн эннээс идэв үүгдэцс юм би болгосон монгол адуу үүгдэцсийнхаа үйлэг өвөг тейж яваа энэ монгол орны эдийн засгийн тээж яваа малч таа малчин төмнөөх амьдрыг одоо манаа сууж байгаа төрийн захарганы ос сухом орн утгынхаа ард түмнийг боддго зөвхөн энд байж байгаа их урлан гүшүүд наадж байдаг хөдөө аж ахуйн сайд дордд точоод морь уралдаанд наа уралдаан өмүүлээ явж идэг ийм юм аасаа төрмөнд болчоочээ түмэн олонмын нэгийг анхаараачээ залуу үеийн одоо өвсөлийг ингээд саяны хэлсэн юм та өөхнийг дэдэд энэ өвсөлийн ханд төлөө тийм хаалта гэрэмэрээ хийлгөө сайхан одоо нэвтрүүлэг яваад т 7 сар их ерөнхийдөө яг таны ярих юмнууд бол ойлгомжтой тодорхой боллоо тэгээд сэрэг вакцин нэвтрүүлэг ер нь ниймийн вакцинжуулах ирүүлжүүлэх энэ талаасаа бас нэг арай өөр өөр хүмүүс их оролж байгаа юм байна л да тэгээд та А 3 4 дах цочноор оржвэн. Тэгээд манай нэвтрүүлэг энэ төр хүрээд өндөрлөх болсон байна. Цаг болсон байна. Тав ихээр нөлөө ярьла. Ер нь ингээд яриад байх юм бол зөндөл юм байна. Тэгээд залуучуудтай хандаж хэлэхэд бас өнцгнийхөө опцийг одоо бол их өмсдөг болсон шүү дээ. Хуучин дээл өмсөн хүн хөдөөний хүн гэж харагддаг байсан бол одоо залуучууд илүү их орчин сэтгэлгээтэй, их орчин үзэлтэй өнцгнийхөө өвийг тээдэг опцтой юм болсон байна. Ингээд цаг уу бол ингээд өөрчлөгдөн. Ингээд сүрэг вакцинынд дөрөд өндөрлөж байна. Манай өнөөдрийн зочин бол А Монголсын төлмонлаа яач Монгол усын наачлан уламсрын гэдэг хүн байлаа танд баярлаа. За баярлаа. Дараад өвсөйл байна өнөө мөнгөд өөдөргөө. Аа. Монгол адуу байна, Монгол заяа минь бидэг дэвших байгаа. За ачлаа.